Тэгээ тэрийг би угаасаа авч идэнэ. Хазаавал авч идэнэ. Гэсэн ч одоо арайштай юм. Hi guys, эргээд бичлэгтэй тавтай мөрөл. Өнөөдрийнхөө бичлэгээр бүгдээрээ бид нарыг баг ахтай идэж өссөн болон идэх туртай амт тунгуудаар цоглуулж бэлтгэсэн snack box-ыг туршиж үзнэ. Тэгээ та хэд бичлэгээ заавал дуустал үзээрэй. Хайрцаг ойроос харуулах юм бол нэг ингэж харагдана. Тэгэхээр ойлгол олон амттан бэлтгэхийг хичээсэн байгаа шүү. Бүгдээ хайрцагаа задлж үзцгээе. За хамгийн ихний амттан маань янзаг. Одоо бичэн би амар их дуртай. Манай хоёр дүү, манай ах бас аягүй дуртай. Яг нэг 2 дугаар, 3 дугаар ангитай аягүй хиддэг гэсэн бохгүй янзаг бичэн нэг тийм бүр цайн дурж идэх бүр амар гоё. Янзаг бичэн батал бис амттай дуртай. Энэ нөгөө яг бидний тийм жоохон байдаг хэрэг юм зург нь арай өөр үйдэгсэн байхгүй юу? Яг ийм зургтай бол биш. Би энэ хажууд л гарах тааж. Би тийм байнууд яг л хэвэрэн дөө янз юм. Гоё юм өртэй. Угасаа бист юм байна уу? Би бороо болоод татсан юм. За янзаг бичэн манай ясаа айгүй гоё юмсаа. Дараа чих нь заа юм. Энэ бүр баг амжилтний зүйл. Хоёр партны банан. Хатаасан банан. Би тэгтээ энд нэг дуртай байгаагүй. Тэгтээ намайг жоохон бахтлахоор энэ банан дэлгүүрүүдээр амар хөдөг гэсэн хүмүүс амар хиддэг гэсэн баггүй юу? Одоо нэг дэлгүүрүүдээр зарахдахгүй байгаа банана гэж бичсэн. Хуучны орс юм шиг үн тийм. Орсоор бичсэн байна. Тэгээд энийг бүгдээрээ хамтдаа нэг амталцгаая. Тэр хамтдаа задлж үтцгээе. Оо. Бинг. Штэд ям боксоос хаш ерөөсөө бичлэг биш. Юм задлахтай амар муу гэдэг айгуу мэдэрсэн ёо. Юм задлахаар тэгээд амар филтчээд байдаг байхгүй юу? Тэг тэргээ өрч хаалж байгаа. За банан маань энэ вэ? Ямар ч сан уншиж чаддгүй байхдаа л энийг шар өнгө банан гэж мэдтгүйсэн бохоггүй юу? Юу гэдэг юм мэдтгүй зүгээр юм хатаасан юм. Хатаасан жимсэл гэж боддогсэн. Тэгээд уншиж чаддаг болоод банан гэдэг нь мэдсэн. Тэгээд банан ингээд хатгаарын юм сониоттой болчтой юм гэдэг л гэж жоохон до бодчихсон. Гэхдээ одоо эргээд ийм амтыг хамтдаа туршиж үзцгээе. Одоо тэгтээ таалагдаад ах юм. Гоё. Гоё. Ээ жоохон бахтай дуугүйс нэг хинт ийдснээр дуртай болчихдээ. Гоё. Ойр идэх болохоор тэг жоон болов бүр амаргүй амттай. Тэгээд ингэж удаан идэхгүй байсан юм аа. Нэг ихээр нь яг тэр үеий мэдрэмж төрдөг тийм ингээ яг тэр үеий бодогдол ганц аюултайсан ч нэг олж ирэл тийм юм. Тэгээд уучлаарай. Ийм чавга байгаа. Зинхэнэ 100-ийн чавга гэдэг л тоо. Тийм 100-аар баг царддаг гэсэн байна. 100-ийн чавга гэдэг амар алдартай гэсэн. Энэ чавганд бас угаасаа дуртай байсан байх уу? Бүр завсарлагаанаа гүйж гараад чавга байна. Дараа газар руу ээж аахаа өгснө нэг дүр 500 төгрөгөөр цаана чавга авч ирсэн гэсэн. Тэгээд чавга нь бүр амар тэгээ нугаса бэс. За бүгдээрээ энийг затлаад амсаад үтцгээе. Хуучны сайхан амт юм байна уу та? Яг л нөгөө чавгны л амт байна. Тэгтээ энийг хартаа би сая нэгийг идчихсэн заяа. Тэгсэн чинь уудын дотроо дөрвөн үлт, биш 3 үлтцсэн. Тэгээ миний нэгийг оруулах юм бол уудын дотроо 4 байсан гэсэн. Тэгээд 100-аар одоо энэ 250 болсон байлаа. 100-аар зардаг байхад чинь баг дотор 10 ширхэг байдаг гэсэн чинь. Тэгсэн чинь одоо арайштай 250-аар зарчих чинь дотор нэг 4 ширхэг чавга хийцэн чинь шүү. Амт нь бол яг гоё байна аа. За дараачих нь болохоор зэрэ 10-ын чихэр. Тэг юм гайхалж болохгүй тий. Би энэ чихрийг бүр хайж олж авсан. 10-ын чихэр чи 50-ын чихэр болсон мөлий. Тэгээд
энэ бас айгүй дуртай байсан баг. Би бол ер нь л амар дуртай байсан. Хамттай юм зөв нь дуртай болохоор энэ хүүч хэрмэр нь бүр амар дуртай. Яг ялгаагүй ээж авах ус мөнгөөр гараад чичдэг байсан. Тэгээ задлаад үдцгээе. Үй энэ бас ингээд бүр ингээд талаар болсон юм ингээд. Хараа чичгэн болсон уу? Энд чи ингээд уулын уудаараа дүүрэн байдаг гэсэн шүү дээ. Тэгсэн чинь одоо бүр үнэн 50 билүү 100 билүү сайн санахгүй энэ авцсан юм. Тэгээд амтны хөвөрөө ил одоо явахт тий. Юу арай л жижиг болсон байна. Энэ харалтаа арай ч тий энэ жижиг мэдлэхгүй ч тий. Бүрийн жижиг гоо. Ачаа. Уудаараа дүүрэн байдаг гэсэн баггүй. Тэгсэн чинь одоо бүр байхгүй. Талаар нь. Амттай нь бол угаасаа ярилтгүй яг энэ саний хийсэн болохоор үзэлх юм тань. Энэ болохоор оранжтай. Яг нэг имэн автраа ухаж байгаа юм санагдаад энэ доош харсан. Хүүхдүүдтэй билэг өгдөг штеп тийм санагдаад байна. Даачих нь болохоор бас янзын юм чихнүүд нэг хатаасан жимс байгаа. Хатаасан жимсэн дургуун баг байхгүй л тий. Энэ ингээд дундуура өөр өөр амт орсон байдаг. Яг тэрийг би олоог байхгүй яг тэр үед бас арай өөр савлгатай байдаг гэсэн. Энээс арай жижиг юм. Тэгтээ бүр амар гоо амттай юм давхархтай. Тэгээд амт давхаргын арай өөр өөр амттай. Ийм бид үсэн. Хэдүүлээ нэг затлаад амтын торшиж үзье. Хуучны сайхан амт юм байна уу да? Атнаас бол янз харагдчихээн. Аа, энэ давхаргын уул нь бол байгаа юм байна. Гэтэе юу? Энэ үнэг арай өөр өөр давхархтай байдаг гэсэн шүү дээ. Тийм бол биш үү? Хэдүүлээ амсаж үзцгээе. Би бүр угаасаа бас хатаасан жимсний пэн заяа бүр нэг хичээлд явдаг байхдаа бүр хичээлээс хоцрох гээд байхдаа чинь 300 төгрөг барьчаал тэрнээд тааруулаад хатаасан чихэр төцснээс авах гал зогсож идэв гэсэн юм. Янзын амттай байна. Энийг тэгтээ нөгөө нэг ингээд уу уу ерэн салхаж агаад бас амдаа ингээд өглөөд тэгэхээр амар гоо амттай байдیں۔ Гэтэ хазаад ийсэн ч гэсэн гоо амттай байна. Янзаа амттай. Дараа чих нь болохоор юу вэ гэхээр алтартай супер контор. Одоо ч гэсэн тэтэй зарагдаад хүүхдүүд аягүй дуртай байдаг юм билэ. Би бол багадаас нэлийн дуртай байсан. Контор бол нэг улаан цэнхэр гэж хоёр байдаг гэсэн шүү дээ. Тэгээд улаан ягаад чи ингээд алга болсон гэдэг ингээд бүр байхгүй болсон. Орсонгоос ингээд тасарсан. Би бол улаан контент нь бүр амар дуртай байсан бохгүй. Яа улаан контор байхгүй болсон сайн мэдхгүй тий улаан контор байхгүй болсон үрдээ цэнхэр контор ч гэсэн гоё цэнхэр контор нь уртай одоо ч гэсэн би ер нь контор хийдэжтэй шүү ер нь ийм хүн мэдхэ айгүй гоё юм аа тэгэл хэлээд үү өндөр нь бол янз Энэ юу тань юм бэ? Самартай нэг юм. Супер контик самартай. Энийг ингээд бүр том хайрцагтай нь гарсан мэтлээ. Бүр дотроо хийчих ин 7-8 ширхэгтэй. Тэрийг би угаасаа авч идэнэ. Заавал авч идэнэ. Нанжаантай. Таа түгтө контент дуртай байсан уу? Контенттэй. Тэгээ контентны хөлтөлтөө ялцчихв. Алаад гэсэн хэсээр байгаа юм шиг. Тэгвэл харуулхаа марцсан байна гэх тээ. Энэ бас нэг арай өөр төрлийн хатаасан жимс ахгүй. Энэ нь бас амар дуртайсан. Би нэг бас арай гэж хай тааж олсон. Ортхойсон. Нэг ч үздэггүй. Тэгэхээр. Энэ дотор төвтэй ногоон өнгөтэй бас байна. Ногоон өнгөтэй. Ооч хийчтэй.
ногоон байна уу? Ногоон үү? Ногоон дүнгтэй. Амт нь бол ямар ч ялхаггүй л адилхан л юм байна. За. Ой нуу. Динкэн уу нуу бүгд нэг хөрөнгөд галт иргэн юм уу хаашийн. Ой амттай. Дараач ахын болохороо. Айти баба. Айти баба амар дуртай хүүхдээсэн. Гэл шинэ жилийн бэлэн бэлгийн дайли баба ирсэн бахан бол баярлаа тавдаг гэсэн. Тэгээд манай дүү муу айли бабатай бэлэн хүүхдсэн. Надад үгүй бахан бол ингээд амар гомдож мөрдөж идэгсэн. Айли баба амар дуртай. Гэтэ энэ айли баба чинь нэр нь болохоор корсарс гэж бичсэн. Нэг нэр нь корсарс юм лээ. Энтэмээс айгүй олон төрөлтэй юм билээ. Тэг Монголд орж ирдэг нь ганцхан яг энэ хар савлгаатай нь орж ирсэн юм билээ. Тэгээд Айли баба угасаа би. Одоо үүсэ бэст биш юм баг атлах дөө. Тэг задлж үзье. Тэрс айли баба идэг байхгүй төсөн чинь нэг шокнд орчлоо. Стогоо юм. Энэ мөрөгтэй зогсдгоо тийм юм ярихгүй. Айгуугаа амттай. Дотор айгуугаа тийм. Яг л нэг амтаараа юус амтаа алдахгүй гоё байгаал юм бэ. Амттай байна. Стогоо амттай. Айлхаа бага гэхдээ одоо ордуулахын тэнцэн дүүл зардаг шүү дээ. Гэхдээ би яагаад ойр тавч идэх юм бол тоо тэгээд үтсэн чинь өстой гоё юм. Хаалтаа. Тэ хамгийн сүлд нь юу гав яг гэхлээр энэ чихэр. Энэ чихэр нь ер нь үлээ тасан юм байна тухай. За заалаа. Энэ чихэр гэхдээ нөгөө жижиг савлгаатай жижиг хэлбэртэй бас байдаг тийг ялгар утанд орооцсон. Энэ чихэр жоохон хуучных биш гэж бодгоо. Тэгтэл баг байхад бас байдаг байсан. Миний санджаагаар. Тэгэд энэ чихэр нь би бүр амар дуртай. Надад зөвхөн дургүй байхгүй. Манай чихэртэй л юм байх юм бол бүгөөс амар дуртай байна. Тэгээ бүгдээрээ чихрийн амсч үзье. Бүр яалч хуучны амт байна. Би нэг яг жоохон бахтай зөндөө иддэг байсан. Тэгээд яг нэг тэр үеийн нэг баг баг юмнууд толгойд орж ирээд ах юм. Таны төлөш тавчи. Баах юм мэдээд юм уу хамартаа бүр аам амар сангацсан байна. Баахан чихрэлдсэн ч угаасаа аам цангалах явах тий. За тэгээ ер нь бол ингэ болчлоо. Миний өнөөдрийн тай таруулсан амтан гот. Тэгээ бичлэгтэйгээ тань таалагдсан баах. Тэгээ коммент хийсэн өөртөө хас сэтгэлээ бас үлдээгээрэй. Дараагийн бичлэгээр бүгдээрээ хамтдаа эргээд уулзъя. Өнөөдрийн бичлэгтэйгээ хамтдаа байсан баярлалаа.